Тэр юм тийм ээ. Сайн байцгаана уу? Намайг Ану гэдэг. UB байршсан King Donuts-ийн 6 төрлийн донатыг одоо өнөөдөр амталж үзэх гэж байна. Их догдолж байна. За, энд болохоор ингээд энгийн донат, тэгээд strawberry те, ирээстэй. За, тэгээд энэ болохоор orange-тэй, тэгээд энэ хоёр болохоор шоколадтай болон кремтэй, сүүн кремтэй донат гэсэн. За, хамгийн эхлээд strawberry-наас эхэлье гэж бодож байна. За, энэ ер нь бол яг донатын бэлэг тэмдэг бол яг ийм strawberry ягаан өнгөтэй ийм донат байдаг штэ. За, амтлаа. Дотроо ийм ягаан жемтэй. Тэгээ бусад донатуудыг идэхэд ингээд ер нь бол бүх л донатууд зөөлхөн байдаг ч гэсэн тэгээ энэнийх илүү надад хөвсгөр санагдаж байна. Гурил нь ийм хөвсгөр хэрнээ илүү зөөлхөн санагдаж байна. Дээрээс нь ингээд барихад ч юм уу ингээд тос ялгардаг, одоо пирожки шиг ингээд тос ялгардаг бол тийм зүйл байхгүй байгаа нь илүү гоё тааламжтай мэдрэмж төрүүлж байна. За, дараагийнх нь chocolate. Энэ бас аягүй сонирхолтой харагдаж байна надаа. Дотроо кремтэй юм байна. Үнэхээр гоё юм байна. Зөөлхөн. Улам илүү зөөлхөн, улам илүү хөвсгөр, бас крем нь аймар гоё. Гэхдээ нялан биш. Энэ бас UBC-с гаргаж байгаа ийм смути гэсэн тарагтай, бас гадалтай олон төрлийн жимстэй юм байна. Гоё юм. Сникерс шиг ийм зүйлтэй юм байна. Тэгээ энэ илүү гоё ч юм уу. Нэг тийм ингээ харахад аймар нялуун юм шиг харагдаж байгаа. Тэгсэн хэрнээ нялуун биш. Яг бүх юм гоё таарсан. Ер нь бол аягүй гоё санагдлаа. 6 шигэр нь авмаар байгаа бол ийм савлгаатай. Энээс аймар хөрөнгө байгаа, хүнд бэлэглэж мэлэглэхэд ч юм уу ингээд маа ингээд өгчхөд бол аймар хөөрхөн. Аа, тэгээд яг нэгээр нэг шигээр нь бас зүгээр амталж үзмээр байгаа бол энэ ийм савлгаатай байна. За, энэ болохоор энгийн донат гэсэн. Энийг амсаж үзье. Энэ ямар нэгэн зүйл байхгүй гаднаа ийм бүрхүүлтэй. Энэ бүр аймар гоё байна. Тэгээ энэнд бол за дараагийнх нь энэ ямар хүнд юм. Аймар хүнд юм байна. Дотроо их юмтай байх. Дотроо ийм варень шиг юмтай. За, дараагийнх нь болохоор ийм orange-тэй гэсэн. Надад болохоор гадалтай юм шиг санагдсан. Тэгээ яг orange амтагдах нь уу, гадал амтагдах нь уу үзье. Cheese-тэй юм байна. Талаалахгүй юм байна. За, хамгийн надад таалагдсан нь бол chocolate. Яагаад гэхээр дотроо ийм аймар гоё зөөлхөн юутай кремтэй, маш гоё зөөлхөн кремтэй. Хэрнээсээ нялуун биш, тэгсэн аймар гоё. Энэ бас гоё байлаа. Энэ бас гоё байлаа. Гоё санагдах байх. Энэ болохоор хэтэрхий нялуун юм шиг санагдав. Тэгэхээр бас хэт чихэрлэг юм дуртай хүмүүст бас таалагдах байхаа гэж бодож байна. Та бүхэн энэ. Донатыг захиалж идэж үзэхийг хүсэх юм бол UBS одоо аппликейшнээ татаад захиалаа өгөх боломжтой. Тэгээд одоо ажил дээрээ ч юм уу гэртээ захиалахаас гадна хүмүүст одоо ингээд төрсөн өдрөөр нь ч юм уу эсвэл зүгээр найз охиндоо ингээд гоё гэнэтийн surprise барьмаар байвал зүгээр л энгийн ийм донат ингээд салгаатай мэг өгвөл бас аймар тийм гоё санагдана. Ялангуяа охидуудад аймар их таалагдах. Ер нь бол донатанд дургүй охин гэж байхгүй байх гэж бодож байна. Энэ бичлэгийг үзсэнд баярлалаа. Уян хүргэлт 2 цаг хүртэл UB.